өнөө та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд олон хүний хүсэлтээр өөрийн номын сандах хувь хүний хөгжлийн сэдвтэ номнуудаа танилцуулах гэж байна. Хувь хүний хөгжил гэдэг маань өөрөө маш өргөн сэдэв учраас би энэ видеонд дэлгэрүүлэн хэлэх боломжгүй. Яг л дуусчгоорт юм байна. Илдэв мэрэгжлийн хэллэг гүүхэн бүхэнд ойлгомжтойгоор товчхон тайлбарлая гэвэл хувь хүний хөгжил гэдэг нь ерөнхийдөө хүний өөрөө өөрийгөө таних, хин гэдгээ, хин юм бэ, хин болмоор байгаа юм бэ, ямар зөвлөө чиглээд байгаа юм бэ, амьдрал яах гэж амьдраад байгаа юм бэ, гих зэрэг одоо асуултууд амьдралын утга учир өөрийнхөө хин гэдгийг танихтай холбоотой ийм үйл явц байгаа. Тэгээд хөгжил гэдэг маань угаасаа ерөөсөө өглөө босвол болчдөг юм биш. Хөгжил гэдэг бол тодорхой хугацаанд давж туулжиж тодорхой үйл явцын ард гарч ирж одоо би болตก зүйл. Тийм болохоор хой хүний хөгжил гэд зүгээр ч нэг нэрлэжээгөө. Эдгээр номнууд бол би зөвхөн одоо миний монгол хэл дээр уншсан номнууд, яг миний номын сандах номнууд байгаа. Гэхдээ энэ бол заавал уншаарай гэсэн одоо тийм зөвлөмж бол биш шүү гэдгийг ойлгоорой. Би номнуудаа танилцуулахдаа ерөнхий юм үндсэн 5 ангилал хийсэн байгаа. Эхнийх нь болохоор ерөнхий хой хүний хөгжилтэй холбоотой. Хоёр дахь нь болохоор альваг өөр өнцгөөс харж эхлэх, тэ өөрийнхөө хувь хүний хандлагыг хэрхэн өөрчлөх вэ, үүнд туслах номнууд. Гурав дахь нь эмэгтэй хүн одоо өөрийнхөө биеийг хэрхэн авч явах зохилтой вэ, эмэгтэй хүн хүн гадаад байдлаа ямар хуу арчаатай байл зүгээр ээ гих зэргийг зөвлөсөн ийм номнууд. Дөрөв дэх нь сургууль соёл карьер. Хамгийн сүүлийн одоо англилд нь танд зөв дадал зуршил одоо суулгахад туслах ийм номнууд гэж хуваасан байгаа. Ингээд бүгдээрээ хэлцгээе. Ерөнхий чиг олгосон одоо номнуудын хамгийн анхны ном бол энэ Бабрын Дори Идэр Дүүдэ хандхна гэсэн бүтээл байгаа. Би бүрэн Дори Идэр Дүүдэ гэдэг нь Чансид хандхна гэж бүр нэр нэрээ бичиж өөрчилсөн. Улаанбаатар 2000 оны хэвлэл. Энэ миний хамгийн одоо анхны хувь хүний хөгжилтэй холбоотой тухайн үед одоо надад маш их хэрэг болж исэн, миний олон асуултанд хариулсан тийм бүтээл байсан. Энэ номын зорилго бол ердөө ганц зорилго агуулсан. Тэр нь юу вэ гэхээр орчин үеийн босролтой залуус 30 наснаасаа өмнө ямар хөө зүйлстэй танилцсан байх ёстой талаар чагсаалт гаргахын тулдж байна гэсэн маань. Тэгэхээр чи нас хүрэхээс өмнө би ер нь юу үздсэн байл, мэддэг байл зүгээр юм бэ, юуны талаар мэдлэгтэй байл зүгээр юм бэ гэхэд нэгсэндөө чамд ийм чагсаалт өгөөд гой бэлдээд өгцөн ийм нэмгэн мөртлөө маш их одоо зөвлөмж агуулсан маш гоё ном байсан. Тэгээд би танарт яг үнийг хэлэхэд тухай би энэ номыг уншиж чагаад одоо бүх төрлийн сэдвэр гаргасан чагсаалтууд дотор ийм бүтээлүүд байгаа. Жишээлбэл өрний сэтгэлгээ, дорны сэтгэлгээ, Монгол судлал, одоо сэтгэл судлал, тэ байгаль, шинжлэх ухаан, бүх урлаг, бүх салбарууд дээр ингээд таны 30 хүрэхээс өмнө босролтой хүний мэдсэн байв цохолтой бүх зүйл гээд ингээд чагсаахад надад тухайн үед бол үнэндээ надад тэр чагсаалтан доторх байгаа зарим нэрийн бүр сонсоочгүй анх удаага тэр нэртэй таарлтжсэн тийм байсан. Тэгэд ер нь хүн яагаад унших ёстой, яагаад босрол эзэмших ёстой юм бэ? Тэгэд энэ босролын давуу талыг маш гоё тайлбарсан байна л да. Жишээлбэл энэ дээр нөгөө араа бүлгэрт нөгөө сизам халаг онгоо гэхээр онгоодог ичээдтэй халагны тухай гардаг түүгээр жишээ авсан. Хаалганы нугс нь хаа байгааг ихэлж харахад чамд босрол тослох гэдээ байгаа хэрэг шүү дээ. Нугс нь хажуудаа байгаа бол яг онгоодгоор онгоогоод чи ороод явчихна. Гэтэл дороо нугстай бол онгоохтой чамайг дараад алчихна. Хэрвээ дээрээ нугстай бол үлгэж аваа шийдчихэн шүү дээ гэсэн. Тэгэхээр энэ номыг би бол одоо 20 насны босох дөнгөж давж байгаа бүх одоо дүү нартаа заавал уншаарай гэж зөвлөх байна. За энд би бүр ингээд зүрх тавиад ингээд тодруулсан тэр нь болохоор алдрын тэтмийг даах үед чадалтай болохоос ч өмнө амжилт алдар хүнд битгий илгээгээрэй гэж бурхан сайн залбир. Дааж чадахгүй бол дарагдаж өхнө гэд. Ерөнхийдөө чи өөрөө өөрийгөө хой хүний хойд маш сайн бэлтгэе. Маш сайн хөгжөө. Ингэсний эцэст одоо амжилтанд хүрнө, аз жаргалтай болно тий. Тэгээд энэ тухай 30 гарчсан хойноо би энэ номыг унших юм бол ингээд чагсалтыг харахад тэн дундаас нөгөө өмнө нь надад одоо огт
танил биш байсан нэрнүүд танил те бичээлэл энэ өрний сэтгэл гээд тэнгууд маш олон зохиолчдынхаа нэрнүүдийг мэддэг болсон. За тэгээд урлаг кино гэдгийг бас хүмүүсийнх нь нэрийг мэддэг болсон. Бас ингээд тодорхой хэмжээгээр ахиц гарцсан. Тэгэхээр энэ бол намайг миний 20-тойгоос ахуулаад одоо дагаж ирсэн юм байна. Дараагийн ном бол эмэгтэй хүний амьдрал 20 наснаас эхэлдэг. Солонгосын зохиолч эмэгтэй Нам Инсүг гэдэг түүний бүтээл юм ном байгаа. Одооний охтод үнэхээр адтай. Яагтвэл миний үед ерөөсөө ийм хой хүний хөгжлийн талаар нь маш ховор байсан. Тэгвэл ерөнхийдөө нилийн хож үеийн сэдвээр одоо хөөцөлдөж ихэлсэн. Тэгээ би ихэнх номнуудаа гимэйл дээр уншиж байсан. Ингээд дараа нь би Монголд ийм сэдвийн номнууд байх юм болов уу гэж судалж аваад Монгол хэлд энэ хооронд Монгол хэл дээр маш олон номнууд гарчихсан байгаатай таарсан. Тэгэхээр та нар бол одооний охтод бол адтай шүү. Та нар минь одоо ингээд сайхан энд байгаа номнуудаас үзээд өөртөө авахын аваад ерөнхийдөө чигээ олоод гой зорилгоо тогтооход чинь тус олох маш олон ном зах зээл дээр байгаа шүү. Заавал худалдаж аваарай байхгүй бол номын сангаас очиж уншаарай. Үгүй бол номын дэлгүүр дээр өдөр болгон очиж сууж агаад хууц удаан уншаа тэмдэглэж ахгүй юу? Тийм ээ, тийм боломжтой болсон шүү дээ. Тэгэхээр энэ номын гол зорилго нь 20 настай залгаж байгаа миний охин дүү мөн түүнтэй хамт нэгэн үед амьдарч буй 20 насндаа яваа бүх охид маань над шиг 20 насаа гинэн тэнэг байдлаа бити өнгөрөхөөсө гэсэн чин сэтгэлийн үднэс энэхүү номоо бичлээ. Би үнийг бол би 30 гараад уншсан ном. Тэгэхэд надад энэ ном бас маш их тусаасан. Тэгэхээр хизээ одоо чи энэ хувь хүний хөгжлөө хизээ эхлүүлэх чинь наснаас бол хамаагүй. Эртхэн аль болох одоо оройтсон ч гэсэн эхлүүлж байвал чамд үр дүнгээ өгөн тээ. Тэрнээс одоо ингээд за би дүүрсэн, одоо би тэдтэй, одоо би засархаасаа өнгөрсөн гэж бодвол хизээж өөрөө өөртөө боддоор жинхнээсээ өөрөө өөрийгөө олж мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ номн дээр ерөнхийдөө амжилттай яваа, аз жаргалтай яваа эмэгтэйчүүдийн удаан хугацаанд ажиглалт хийгээд тэдгээрт одоо судалгааны үндсэн дээр тэдгээрт нэг нийтлэг чанар байгааг олж гаргасан. Тэгэхээр энэ юу исэн бэ гэдгийг авч үзсэн юм юм. Тэгэхээр ямар хандлагатай эмэгтэйчүүд амьдрал дээр аз жаргалтай сайхан амьдраад өөрийнхөө зорилгоо биелүүлээд байна вэ? Юмд хань ханддаг хүний амьдрал өөдөө гардаггүй ямар ч ирээдүг гэдэг. Тэгэхээр хуу хүний хандлагаа өөрчилж чи юмыг чин сэтгэлээсээ хийж өөрөө өөртөө өмнөж байж тэгжиж одоо амьдралд чинь өөрчлөлт гарна гэдгийг жишээн дээр хэлсэн. Тэгээд дандаа одоо А бүсгүй Ц бүсгүй тэгжээ ингэжээ гэдэг юм бодоч юм дээр тулгуурсан юм гоё номнууд. Эмэгтэй хүний амьдрал 20 наснаас эхэлдэг гэдэг одоо энэ ном маань 2-р тэтэр нэгаа тийм одоо нэг зохиолчтой аз хүрсч байл эхлээд би аз хүртэх хэмжээний хүн болж бэлтгэлээ хангасан байх ёстой гэх. Тэгээд хэрхэн бэлтгэх вэ? Өөрийн одоо сэтгэл санаагаа, өөрийн хандлагаа хэрхэн өөрчлөх вэ гэдэг илүү наривчилсан юм гоё юм байгаа. Дараагийн ном болохоор бас яг тэр зохиолчийн энэ 30 наснаас цэцэг дэл бэлтгэл гэсэн энэ ном байгаа. Энэ болохоор нэг уншсан байхад бол илүүдэхгүй тийм ном байсан. Гэхдээ нөгөө хоёрыгоо ол гүцэхгүй. За дараагийн ном бол энэ хүүдэд бичсэн захидал гэдэг энэ Бачааргалын Батбаяр гэсэн Небко хевлэл Улаанбаатар 2014 он гэдэг өчнөөн жилийн одоо туршлагаа хүүхдүүдтэй сургамж болгоод үлдэн гэдэг бол сайхан үйл шүү дээ. Хүн нэг л юмыг сайн сурвал босад бүх юмыг сурдаг юм а. Тэр нэг юм бол тэсвэр. Чи түнд суралцаа. Тэсвэр бол амьдралын эхлэл. Та нарт энэ номыг заавал уншаарай гэдэг тийм хэлсэн юм байгаа болсон. Хоёр дахь хэсэг нь нийтлэл ярилцлага гэсэн. Энэ хэсэг хүртэлх нь маш хайртай ганж авахлан юм борцог ба сарна гэдэг. Автобус ба амьдрал гэдэг маш гоё ном ба таш энгийн нэр одоо амьдрал гэж юу юм бэ те автобуснаас цугаад одоо чи аль зүг рүү хөдөлж гэн ямар хүнтэй хөдөлж гэн те чи амьдралд өөртөө ч уучрах хүмүүстэй хэрхэн харьцуул зүгээр одоо би та нартаа амьдралыг арай өөр өнцгөөс харах өөрийнхөө амьдралд хандах хандлагыг өөрчлөхөд чинь тус болох тийм одоо тийм чиглүүлсэн дараагийн ангиллын номнуудаа танилцуулъя. Тэр нь болохоор энэ Hal Urban гэдэг түүний амьдралын агуу сургамжууд гэсэн ном байгаа. Боловсралтай болохын гол зорилго нь тархиа дүүргэх биш, харин онгойлгоход оршдог. Хүн ихийг сурч мэдэх тусмаа өөрийн хэв байх зүйл мэддэгэ ухаарч ойлгодог. Үүнийг л өргөн сэтгэл гэж тэд хэлэл байгаамаа гэж аз жаргалтай амжилттай байхын тулд чи яах ёстой вэ tie? Одоо талархах хэрэгтэй, өөрийнхөө хандлагыг өөрчлөх хэрэгтэй, зорилготой байх хэрэгтэй гэсэн товч бөгөөд тодорхой бичсэн юм.
маш юм гээд бурхан юм баг кофе ууж суучаад уншчих юм ном байгаа. Энэ болохоор empathy ертөнц гээд энэ төгөөс гаргасан англи текстийг тэгээд монгол орчуулгатай ингээд зэрэгцээ тавьсан. Маш гоё гоё өгүүлбэрүүд байгаа. Амьдралыг өөр өнцгөөс харахад туслах тийм сургамжит өгүүлбэрүүдийг багтаасан. Энэ байрлагчин гээд түүх болохоор ерөнхийдөө ажилласаа гарлаа гэж даргатай хэлэхэд дарга нь та хамгийн сүүлийн удаа нэг байшин барьж өгч гарнау гэдэг. Тэгээд ингээд нөгөөдөг чинь тэтгэвртэй гармаар идэг амар тий амар маар идэг. Тэгээд аль болох хурдхан шиг нэг байрлаг барьж өгөөл салахын төс болтой. Гэтэл энэ нь өөрийнхөө байшин барьж идэг ийм түүх гэдэг. Тэгэхээр энэ маш гоё энэ сургамжит өгүүлбэрүүд. Эдгэрийг ер нь уншсан байхад арай нэг өөр өнцгөөс харах амьдралыг одоо өөр өнцгөөс харахад чинь тус болох тийм ном нэгцтэй сэтгэх урлаг гэсэн ийм ном байгаа. Энэ Непкогоос хэвлүүлэн гаргасан. Энэ номны герман хэлбэр нь надад байдаг. Энэ Die Kunst des klaren Denkens гэж нэр Spiegel Bestseller Германд Bestseller болсон. Би энэ 2015 онд энэ номыг уншиж ирсэн. Альва зүйлийн тухай одоо буруу боддог юм 52 алдаатай боддог юм энэ бодлыг одоо залруулсан юм хөрхөн. Тэгээд энэ хүний бас нэг ном нь болохоор энэ 52 төрөлдөлтэй би хэрхэн одоо зөв үйлдэл зөв алхам хийх вэ гэсэн ийм хоёр зүйл. Монгол хэлээр орчуулгатай гарчсан юм билээ. Тэгээд харах ихтэй орчинд одоо харахыг агнаад авчирсан хүн шагналтай гэсэн чинь одоо маш их харах алж авчираад одоо шагнал авч исэн. Тэгэхээр харах маш их уурсан ч гэсэн нөгөө шагналын улмаас болоод бүр зориуд харах тийжээж одоо агнаж очиж урамшуул ахын тулд харах тийжээж одоо урамшуул ах зорилготой юм бүлэг итгэхийдүүд нэмэгдсэн тухай юм нийгмийн үзэгдлийн тухай. Тэгэхээр урамшуулнаас зорилгоохон эсрэг үйлчлэл юм тохиолдол байдаг магадлал байдаг гэдэг гихмичлэгийн хэрвээ герман хэлээр уншмаар бол энийг танаар сонирхороо тийм 8 евро ир гэд маш хямдхан нийтийн үнэ манай суучхтай юм жижигхан болохоор цөнхөн тийгээд аваа явах үед байтахаа тийм монголоор бол энэ тийм энийг уншсан байхад ерөнхийдөө альва тантаг хандлага өөрчлөхөд эсвэл өөртөө дүнэлт хийхэд маш их тос олно. Би нэр ийм алдаа гаргад юм биш үү? Би ингэж боддөг юм биш үү? Ерөнхий ойлголт авчаад би ингээд одоо юмд хайн ханддаг юм бэ? Өнгөцгөн ханддаг юм бэ? Ингээд өөртөө дүнэлт хийхэд маш хэрэг болно. За дараагийнх нь болохоор энэ хандлага гэдэг энэ ном байгаа. Энийг болохоор би нөгөө номын Instagram уралдаанд оролцсон. Надад бол хамгийн үнцэнтэй ном гэсэн зургаараа би энэ уралдааных нь ялагч болоод тэгээд 3 номоор шагнасны нэг юм байгаа. Шинжлэх ухааны судалгаан дээр үндэслээд тест хийгээд бүр үр дүн тодорхой болчихсон нэлийн одоо арай өөр түвшний ном гэсэн үг тийм. Я дараагийнх нь бас энэ олон улсын бестселлер энэ нөлөөлөл буюу ятгалын сэтгэл зүйн гэсэн юм ном байгаа. Энэ судалгааны үр дүн дээр тулгуурласан ерөнхийдөө шинжлэх ухааны талаас нь нэлийн одоо харсан 6 зарчим чадварлаг одоо тийм ятгагч бусдад нөлөөлтөл хүнд одоо юм хийж хүнийг одоо итгүүлж чадах тийм 6 зарчим зөвхөн одоо хүнд нөлөөлөх биш чи өөрөө бас бусдын нөлөөнд яаж автахгүй байх вэ гэдгийг нэгсэнд бас ойлгохдаг болно гэсэн. Бас нэлийн тийм хуурай бичлэгтэй одоо бас их шинжлэх ухааны илүү нэг академик төвшний нэлийн хуурай хэрвээ та нар жоох юм гүнзгийрүүлж судлахаар тийм говийн хөгжлийн тухай цааш нь гүнзгийрүүлж судалж байгаа бол энийг ашигт. За ингээд дараагийн ангилал болох одоо эмэгтэй хүний арчаа гадаад байдлыг авч явах соёлын тухай ангилалд одоо багтсан номнууд гэх юм бол энэ орчин цагийн гоо зүй амжилтын томьёо буюу хатагтай байх урлаг гэдэг юм ном байгаа. Бич бүрдүүлэлт гэдэг нь чи ямар хувцас хаана яаж өмсдөг чин зайлхад яах вэ? Ямар хувц өмсөж болохгүй вэ? Зоогийн ширээний ард одоо хундах дарсыг яаж барьж өгдгийг гих мэтлэн гэхдээ маш товч үгүйсэн юм ерөнхий одоо анхны мэдээлт хүн олгох юм ном байгаа. За дараагийнх нь болохоор энэ Балцхийн эрхэн баяр гэж зохиолжийн сайхан төрөх санаа нэх гэд. Энэ баян хэлтэлээ. За энэ болохоор юу юм цаг онгоцсон чинь зүгээр ороод ирчлээ. Тэгээ би зүгээр хөөж гарах чад тэргээд одоо хайрцаг гэр бүлийн амьдрал эмгтэн хүн эрүүл мэндийн зөв хооллолт. За карьер одоо эмгтэн хүн карьер
чөлөө цаг хоо би ер нь төрс юм хтэй гэж юу юм би яаж авбал зохилттой ажил амьдралаа яаж амжуулах зүгээр юм гих мэтчлэн маш их зөвлөгөөг одоо их чухал дүүдэд өгж байгаа юм шиг юм энгийн битсэн юм байгаа. Дараагийнх нь энэ Jennifer L. Scott-ийн энэ шиг хатагтай зөвлөгөө гээд энэ номын тухай би хуудас дээрээ болон блог сэтгэлдээ оруулж исэн. Европт Парист ялангуяа амьдарч байх хугацаанд юу анзаарсан? Европ эмэгтэйчүүд одоо ямар хөө яаж юм дэгжин хинцэр байдаг те тэр тухай айгүй гоё битсэн. За дараагийнх нь энэ амьдралыг өөрчлөх эмэг цэгц ба түүний гайхамшигт ич хийдгээд энэ Мари Кондогийн энэ номыг блог уншигч Алтан Туул маань надад Монголоос өгүүлсэн маш их баярлалаа. Тийм үнэхээр гоё. Тэгээд одоо энэний олон ангид кино Netflix дээр гарчихсан байгаа. Тэгээд би тэрийг нас үзчихсэн. Ерөнхийдөө эмэг цэгт тэгээд яагаад энэ бүсгүй яагаад юм амжилттай гэдэг нь зүгээр л одоо чи шүүгээгээ янзлаад эмэг цэгттэй хаяал эмэг цэгц гээд байгаа юм биш. Ерөнхийдөө хүн зүйлээ цэгцлээд ирэхээр бусдыгаа цэгцлээд ингээд хүний амьдрал яаж өөрчлөгдөв хүн яаж өөрчлөгддөг вэ гэдгийг тийм далд юм хэлээд байгаа юм л да. Дараагийн ангиллын номнод болохоор сургууль соёл карьертай холбоотой энэ оюун цэдэв дам би оюун гэрлийн энэ Америкт суралцсан тэмдэглэл гээд өөрийн туршлагыг ингээ гоё бастал зөвлөмж болгож хуваалцсан маш өгөөчтэй ном би бүр энийг захиж авчраад уншиж исэн. Энд чи хэрэг чи тийм ухаантай юм бол яагаад ядуу байгаа юм бэ гэдэг асуултанд хариулт өгөж байгаа юм тийм Америкт юу н суралцахын тулд 50 зөвлөгөө ямар хуу юуг анхаарах ёстой. Бас анх энийг уншиж агаад ер нь бол scholarship fellowship гэдгээр тэдний ялгаа малгай анх олж мэдчихсэн. Сургууль соёлд явах гэж байгаа бол энэ номыг уншицсан байхад хэрэгтэй гар түүний миний ажлын know-how гэдээ бас энэ оюун гэрлийн гоё юм нь яг өөрийнхөө би одоо барилгын ажлын мэдрэлтэн би ийм ажил хийжсэн гэдгээ дуртаад тийм жишээлбэл орчуулагч те бүлэг болгоны доор юм амичхан зөвлөгөө гэдэг айгуу гоё ирч сур бичиж сур тгийн ийм ийм юм сур гэдэг юм амичхан зөвлөгөөнүүд өгчихсэн энэ миний лобби гэдэг энэ бас юм би ерөнхийдөө энэ ихний энэ Америкт сурсан тэмдэглэлийн уншаа таалагдсан болохоор түүний бүх номын захиалаад авч исэн нийтлэл ярилцлага тайлан эднэрийнхэн төвөр байгаа тийм бас нэг уншчихсан байхад бол илүү төгөө астралд одоо өөрийнхөө сурч мэдсэн зүйлээ бусдад хуваалцаад ингэж ийм ном гаргацсан гадаадд сурч байгаа зөндөл хүн бэ тэгвэл түүнийгээ хуваалцаж бусдад хэрэгтэй мэдээлэлээ ингэж ном болох юм үлдээж байгаа хичнээн хэдэн хувь байгаа хилээд та нар уншаад үзсэн бат ерөөсөө илүү төгөө ядан сүрэнгийн борч хулууны энэ Хавардын Serendipity гэдэг би энэ номыг уншчаад энэ эмхтэй бүр биширсэн ямар мундаг ээж вэ. Тэгээ охин нь одоо Америкийн элит гэдэг Ivy League-ийн бүх их сургуулаар урилга авч байгаа байхгүй юу? Энэ бол тийм амар юм биш. Өөрөө нь судлаач хүн, тэгээ академик одоо ертөнцийн хүн болохоор харж байгаа өнцөг юмыг ажиглаж байгаа энэ төр айгүй гоё. Одоо яг л одоо охин шигээ сургууль шинээр одоо өөрөө ороо явж байгаа юм шиг ингэж ажиглаад бичээд ингээд охиныхон харуурдад сурсан одоо тэр үйл явцыг юм тэмдэглэлсэн юм гоё нөө. Тэгээд энэ хүн өөрөө би одоо охноо тгийж гоё чиглүүлсэн гэдэг тийм мөнгө нэгч дурсаагүй. Тэгтээ хүн бол уншаад энэ эмэгтэй бол үнэхээр мундаг эмэгтэй энэ охноо үнэхээр элитэд сургууль сурах хэмжээнд өөрөө одоо ямар гоё юм оруулсан мэдээдний юм мундаг бүсгүй ном билээ. Уран илтгэлч гэдэг ийм ном байгаа. Үнэхээр алдартай уран илтгэлч нараас одоо юу сурч болох вэ? Тэдний зөвлөсөн зөвлөгөө те жишээлбэл хэл яриагаа сайжруулах гэдэг дээр ин Германы их сэтгэлч Карл Маркс өөрийн төрөлх нутгийн аялгаасаа салахын тулд Гётегийн шүлэг зохиолуудыг ганцаараа чангаар уншдаг байжээ. Гэх бичлэн ийм практик бас зөвлөгөө ихтэй. Агийнх нь болохоор Энлин ингээд энэ монгол хэлээр орчуулагдаа гаргачихсан тийм ээ. Иншер Сангбергийн. Тэгэхээр энэ дээр одоо эмэгтэй хүн ер нь одоо яаж карьера одоо гэр бүл хоёрыг хооронд нь хослуулах юм бэ? Ажил хийгээ явахаар гэр бүл нь орхигддог те гэрнгол хэлээр орчуулагдсан би энийг германоор нь уншиж байсан. Тэгээ энийг та нар бас нэг уншсан байхад бол ерөөсөө илүү төгөө. Lisa Messenger гэдэг тийм. Энэ Lisa Messenger болохоор миний одоо Instagram-ийн өдөр тутмын витамин гэж нэрлэдэг би. Яагаад гэвэл оронгууд л ерөөсөө өдөр болгон юм урам хайрсан үгч юм уу? Альва нэг юм нэг ойлгуулсан юм ишлэлүүд дандаа бичсэн байдаг. Тэгэхээр та нар хэрэв байхгүй Lisa Messenger гэдэг дагаараа тэгээ түүний одоо энэ амжилтын нууц ер нь яах ёстой юм тэм ажиллаа өөрийнхөө санаагаа хэрэгжүүлж одоо ажиллаа компаниа ч юм уу тий авч явахын тулд яах хэвээр ингээд
Тэгээд ингээд ийм гой гой зөвлөгөө нүдтэй тий, чи өөрийнхөө зорилгыг ингээд олоо. Англи хэлтэй бол та нар маань энийг уншаад энэ Oprah Winfrey-ийн миний сайн мэдих зүйл гэдэг номыг бас хамааруулсан. Энэ ном надад өөрт маань бол байхгүй. Гэхдээ би герман хэл дээр номын сангаас уншижсэн, энэ монгол хэл дээр орчуулгатай гарчсан билээ. Тэгээд хэрэг хүсэл та нараас энийг нэг уншсан байхад огт илүүдэхгүй бай. Өгөгдөл ямар байхаас үл хамааран чам чиний хувь зэ хичнээн хатуу байх хамаагүй, чи хичнээн ядуу байх хамаагүй, хаана төрж өсөх чинь хамаагүй, чи өөрөө хувь зэнийхээ эзэн бол чаднаа, хэрвээ чи одоо өөрийгөө хөгжүүл чадвал гэсэн ихсэн тийм. За ингээд тавдах буюу эцсийн англилд нь би танартаа өөнтөө хувь хүний хөгжлийн одоо явцад өөртөө зөв дадлыг бий болгосноор хүн ер нь өдөр тутам одоо юуг зөв хийж юм, одоо ганцхан зүйлийг чи зөв хийгээд ч юм өдөр тутамдаа нэг зүйлийг одоо өөрчилснөөр чиний одоо ирээдүй бас өөр харагддаг. Түүнийг одоо ойлгож өөртөө одоо зөв дадал бий болгохын тулд хэрэгтэй гэсэн одоо ном гэх юм бол энэ өглөөний гайхамшиг гэдэг ном байгаа. За энэ номын талаар би бас хуудас дээрээ бичижсэн. Ерөнхийдөө гол санаа нь бол хүн одоо байгалийн цагаад байгаад орой эртхэн унтаад өглөө эрт босоод цаг гардаггүй гэж хэлдэг одоо энэ шалтгаан тий түүнийгээ өөрөө өгөх их тийм зоригтой. Жишээлхиим бол би ном уншмаар л байдаг, данж цаг байдаггүй хүүхд тардаг. Би одоо тийм юм сумаар л байдаг, надад цаг байдаггүй. Би гэрээ ажил хийдэг, би ажил хийдэг гэд ийм хүмүүс өөртөө өглөө өдөр тутам босдог цагаасаа дахиад нэг цагийн өмнө ч юм уу босоод, жишээлбэл өглөө 7 цагт босоод хүүхдүүдээ хоолнууд энэ нөгөө цэцэрлэгт нь хүргэж өгдөг байсан бол 6 босоод 7 хүртэл өөртөө нэг цагийг гаргаад өөрийгөө хөгжүүлээчээ гэсэн санааг ангуулсан. Чи өөртөө өдөрт ганцхан цаг гаргаадхаа, за тэгээд тэндээсээ чи 10 минутын те юм уншаадах, 10 минутын дасгал хийгээдх, 10 минутын бясалгаадах, за тэг үлдсэнд нь ингээд юу ч хийдгийн өөрийнхөө яг хиймээр байгаа зүйлээ хийгээдх. Тэг юм бол ингээд чамдаа дадал сууснаар чиний одоо амьдралд өөрчлөгднөө гэдгийг илэрхийлсэн тийм ном. Үнэхээр гоё. Энийг бол юу н ширээний ном болохоор ном Гойлонго бүг гэсэн энэ сэтгэлээ шингээж бүтээгээ. Гойлонго гэдэг хөрхөн юм цахим охтын цахим найз гэдэг шүү дээ. Тэгээ намралтын өдрийн шуудан гэдэг энэ ном. Энэ ном яагаад зөв дадал суулгах англилд орсон бэ гэхээр энэ дээр 7 хоног бүр өөртөө нэг хэрэгжүүлж эхлэх гэсэн алхмаа бичээд тэгээд одоо түн одоо хүн бичингүүд ерөнхийдөө одоо далд ухамсар чинь сэргээд одоо энэ санаага биелүүлэх алхам хийж өгөх төлөвс болдог гэдгийг нэгсэн нь чамд ойлгуулах гэдэг юм. 7 хоног болох нь чамд нэг юм ингэж уриалсан юм гоё загтлууд тий. Чи би эрэх 7 хоногт ингэхээр шийдлээ гэдээ ингээд ерөнхийдөө 7 хоног бүрт чамд юм гоё уриа өгөөд тэгээд ингэж чамд ингэ хатгсан тий. Чи 7 хоногийнхоо дараагийн 7 хоног ямар юм. Тэгэхээр ингэ 7 хоног болгон нэг алхам хийхийн зөв дадал суулгах номын тоонд бол энэ орно. Дараагийнх нь болохоор би яг одоо уншиж эхэлсэн энэ 52 7 хоногийн туршийн зүйл суралцсан тэмдэглэл гээд. Одоогоор би нэг 20 дахь хуудсан дээр нь явж байгаа. Тэгээ энэ номыг уншиж төсөө би танартай сэтгэлүүлдэг. Энэ бол бас яг тийм зөв дадал суулгах одоо хувь хүмүүний хөгжлийн хувьд өөртөө ямар яаж зөв дадал суулгах гэдэгт орно. Зя ингээ дараагийн ном болохоор Том Жиргүй амьдрах бяцхан урлаг гэдэг энэ ном байгаа. Энэ болохоор би найз охиносоо зээлж уншижсэн болохоор надад та нарт яг одоо харуулхаар байхгүй. Тэр хүн юу яагаад энэ амьдралыг үнэлж одоо юм хийх ёстой вэ гэдгийг маш гоёор тайлбарлсан. Тэгээ хөгжлийн номнуудад ер нь дурггүй, ер нь ийм ном унших юм шиг дурггүй л ерөнхийд энэ номыг уншижул хандлах чинь арай өөр болно. Тийм надад бол маш их таалагдсан. За ингээ та нартаа нийтдээ 27 байна уу 28 ном 27 ном номын санд 27 номоо танилцууллаа. Ингээд та эдгэрийн дундаас хэрэгтэй ганц хоёр ном байсан байх гэж найдаа. Чи өөрийгөө сайн таньдаг, өөрийгөө мэддэг, юу хүсэж байгаагаа мэддэг, зорилгоо тодорхойлчихсан. Тэгээд энэ зорилготой хүрэхин тулд өөрийгөө босруулад, өөртөө чадвар суулгаад, энэ тэндтэй ингээд ирэл хайгуул хийгээд ингээд тэр зам руугаа ингээд явж байгаа бол чиний амьдрал маш гоё амттай. Тэгээд энэ зорилгондоо хүрсэн хүн бол үнээр энэ амар амгалан мэдрэн яад гэж чамд харуулсал байхгүй чи хөцөөгөө тэг ингээд хүний хоронцоог яваад байгаагүй чи энэ амьдралынхаа титэн жилийг чи ингээд үнээр утга учиртай өнгөрүүлж байна гэхээр альва зүйл утга учир өгөөд ирэхээр амттай болдог. Тэгэхээр
үүнд л ер нь энэ хувь хүний хөгжлийн энэ одоо ямар чухал вэ гэдгийг л одоо учир оршоод байгаа маа. Тэгэхээр тэрнээс зүгээр л одоо би амжилтанд хүрэх би мундаг хүн болно. Одоо хичнээн дээд сургуульд төгссөн мундаг боловсралтай хүмүүс байдаг. Гэтэл яс юм дээрээ дотроо маш тайван бус тий гадагшаага ингээл бусдаар хүлэн өөрийгөө хүлэн зөвшөөрүүлэх гээд бүр хичээсэн тийм хүмүүс байдаг. Бусад хүн одоо намайг юу гэж боддог? Миний өөрийн хин бэ гэдэг хоёр хоорондоо таарч гинөө. Миний дотроо бодож байгаа бодол маань миний гадаад хийж байгаа үйлдэлтэй мэн зохицж гинөө таарч гинээ эсвэл шал эсрэг тесрэг хүн бэ нөө би дүр үзүүлээд гинөө. Тий тэгээд би яг одоо өөрийнхөө байгаа энэ амьдралтаа сэтгэл хангалуун байна уу? Үгүй бол яг энэ юутай холбоотой юм бэ? Би өөрөө өөнийхөө шалтгаан нь уу гэдгээ шударгаар олж мэдчихийж энэ бүгдийг одоо энэ хой хүний хөгжлийн үйл явцыг эхлүүлдэг шүү. Тийм болохоор өөрөө өөртөө үнэнчээр өөртөөгөө сууж ярилцаад дүгнэлт хийгээд тэгээд зориг руугаа гоё урагшлаарай. Тэгээд амьдралаа амттай болгоорой гэж хэлмээрээ. Ингээд та нартай дараагийн бичлэгээр уулзъя.